Орсын энерт төгөлдөр хуурч Эльмар Гасановын тоглолт бэм гарагт корпоратив зочд буудлын цоо шинхэн концертын танхимд ихшиглэлээ. Монгол улсын урлагийн түүхэнд нэгэн шинэ хуудсыг нээж, олон улсын өндөр зэрэглэлийн концертын танхимыг корпоратив хотелийн хамт олон нээсэн юм а. Харин тэд энэхүү концертын танхимынхаа нээлтэнд Орсын нэрт төгөлдөр хуурч Эльмар Гасановыг урьж Эльмар Гасанов Монголд элит тоглолтыг төлөвлөсөн юм. Төгөлдөр хуурч Эльмар Гасанов Орсын нэрт гарч яваа. Росквартит хийлийн квартрын хамт Монгол тоглолоо. Эльмар Гасанов тоглолтын үеэр хэлэхдээ энэ үдэш гайхалтай сайхан байна. Би Монголд 2 дахь удаагаа тоглолоо. Өмнө нь ирж байхад Монголын үзэгчид их найрсаг хүлээж байлаа. Харин энэ удаад шинэхэн театрын нээлтийн тоглолтод та бүхэндээ уулзж байгаадаа баяртай байна гэсэн байна. Америк нэгдсэн улсын Кентокки мужийн Лексингтон хотноо өнгөрөгч бэм гарагт болсон хурдан морьтын Breeders Cup 2015 дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд Максин Гамбатрийн хүлэг алдар туяач Гамбатын уяа сойлгыг тааруулсан Mongolian Saturday хүлэг төрүүлж тус тэмцээний 32 жилийн түүхэнд анх удаага Аз ТВ-с төрөө хүртлээ. Зүлгэн буюу зөөлөн хүчилттэй замын спринт төрөлд нийт 14 морь уралдсанаас Mongolian Saturday 14 дугаартаагаар уралдсан юм а. Эхний бол сүүлчийн дугаарыг авсан морь бусад мордоос байрлалын хувьд давуу гэж судлаач нар үздэг юм байна. Эрүүгийн цагдаагийн газрын эдийн засгийн гэмтрэхтээ тэмцэх тасгийнхан зам тээврийн яамны төрийн нарийн бичгийн дарга асан Монголын төмөр зам компанийн төлөөлөл удирдах зөвлөлийн дарга асан Батцааг гэрээс нь баривчилсан байна. Түүнийг баривчилсан даруйда зайсандах хорих газар саатуусан талаар өнгөрөх амралтын өдрүүдэд мэдээлсэн юм. Түүнээс гадна ухаа худаг гашуун сухатын чиглэлийн төмөр замын ажлыг гүйцэтгэж байсан өмнөд Солонгосын Samsung C&T компани захирлагч мөн баривчилсан байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар эх хонд иргэдэд гэр бүлийн хэрэгцээгээр 68 байршилд газар өмчлүүлэх асуудлыг хилцэн батаасан байна. Тодорхойлбол Сонгин найрхан дүүргийн 12 байршилд 2000 гаруй га, Хан уул дүүргийн 3 байршилд 421.6 га, Налах дүүргийн 4 байршилд 3600 гаруй га, Баг хангай дүүргийн 17 байршилд 3800 га, Багнуур дүүргийн 32 байршилд 11000 га газрыг эх хонд иргэдэд өмчлүүлэхээр болсон байна. Авлигатай тэмцэх газарт иргэдээс ирүүлсэн гомдол мэдээллийн мөрөөр хяналт шалгалт явуулжээ. Шалгалтаар төрийн орон сууцны корпорациас тендер сонгон шалгаруулалтын үйл ажиллагааг явуулахдаа үнэлгээний хорооны гишүүд нь улсын хурлын 2012 оны 5 дугаар тогтоолын 3 дугаар зүйлийн 3.83 дахь хэсэгт заасны дагуу төрийн болон орон нутгийн өмчийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгээ худалдан авах шалгаруулахдаа ашиг сонирхлын зөрчилгүү гэдгээ илэрхийлэх зөрчил үүссэн тухай мэдэгдлийг гаргаагүй тогтоогджээ. Тиймээс авлигатай тэмцэх газрын бүрэн эрхийн хүрээнд гаргасан шийдвэрийг биелүүлэх, зөрчил гаргасан албан тушаалтнуудад хариуцлага тооцох, байгууллагын удирдах албан тушаалтнуудын төвшөнд авлиг, ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх үүргийг хэрэгжүүлж ажиллах талаар төрийн орон сууцны корпорацийн ерөнхий захирал ганц тулахт анхааруулсан байна.